Өнөөдөр та бүхэнд тег ханд эдэх хямар өхөж эдэх хямар амьдрна гэсэн сэдвэр Бурхныхаа үгнээс сурцгаая. Хүн <сотор> төрлөктөн юм идэхгүй бол болохгүй. Ямар ч л байсан юм идэх ёстой. Гэхдээ идэх юм ачаас ялгаж салгаж идэх хэрэгтэй. Идэх юм нас бол зүхэж, идэх юм нас бол амьдрахын хүн төрлөктөн бидний тавилан юм. Өнөөдрийн талаар Библиэд мэдүүлснийг хайж олоод эти хмар дахин амьдр чадах хүннийг бурхны тогтоосон тэр хүслийг олж мэдцгээе бидний итгэлийн түүх ба хүн төрлөختний түүх эхэлсэн гэж үзэж болох газар нь библиэд тэмдэглэснэр эден юм эден цэцэрлэгийн түүхэндх хүн төрлөختний өвөг дээдс адамева бурхны дүр төрхөөр бүтээгдэж Эдэн цэцэрлэгт амьдрах болсон. Гэвч Эденд ног Бурхан тэднийг Эден цэцэрлэгт амьдруулахта маш хачирхалтай нэгэн тушаал болгосон. Бүх зүйлийг идэж болно. Гэхдээ идэж болохгүй нэг зүйл бий гэсэн тийм ээ. Тэр нь юу байсан бിലэ? Сайн могийн жимсэг огт идэж болохгүй гэсэн. Хэрвээ идвэл ямар үр дүнд хүрнэ гэлээ? Эдсэнд тэр өдөртөө Зайшгүй өгөх болохоор ганцхан үүнийг л бүү итгэж бурхан ингэж цагсан. Гэвч Адам ява. Сатант мэхлэгдэн сайн могийн jimсийг ялаа. Итгэдэг хүрсэн. Эцэн болохоор өөрсдөө төдийгүй хүн төрлөختэнд бүгдд нь нүгэл гихцийг авчирсан. Гэвч идвэл амьдрч чадах ер бусын зүйэл эдиэнд бас нэгийг тавьсан биз дээ. Тэр юу байла? Я. Амин жимс үсэн. Эний гэтвэл өхнө тэр гэтвэл амьдрна гэсэн. Сайн могийн жимс идээд өөхөх босон хүн төрлөктөн. Амин жимсийг идэвэл дахин амьдрна гэсэн. Энэ гайхалтай үнэн хаана байсан бэ? Эдийн цэстрэлт нууцлагдаад байсан. Өнөөдр бид эдийн цэстрэлийн нууц саар дамжуулан тэр нууц дотор агуулгдсан бурхны хүсэл ба Эдийнэсрэлт амдируулгын хэрэгтэй тэрхүү бурхантай хүн төрлөктөн уулзаж байхад бүгд нүглээсэ чөлөөлөгдөн нүглээс ангижрах чадна гэдгийг эхлэл номын түүхээс батлан харцгаая. Эхлэл 2 дугаар бүлгийн 16 дахь эшлэлийг хамт хараая. Тэгээд эзэн бурхан тэр хүнд тушаан ийхүү өгөөлөв. Чи инсэцрэлхийн альч модны жимсэг дураараа идэж болно. Харин ч сайн мог мэдүүлэгч модны жимснээс яагаар ихсэн бэ? Огт идэж болохгүй. Яагаад вэ? Чи түнэс идсэн тэр өдөртөө л яах болохоор тэгсэн бэ? Цайшгүй өхөн химэн айлдав. Өгөхд хүрэх юм байдал үүсэх болохоор л сайн могийн жимсэг идэлэхгүй гэсэн дээ. Бурхан тэгж тушаасан. Чи өөнийг идсэн тэр өдөртөө л зайлшгүй өхөн энэ цэцэрлийн альчжимсгийг дураараа идэж болно. Харин сайн мог мэдүүлэгч энэ модны жимсгийг идэж болохгүй гэсэн бай. Алгасаад 3 даагар бүлгэс үзье. Бурхан хүн төрлөختмөд бидэнтэй сайхан харилцаатай байхад сатана дургүй. Тийм биз? Бурхантай харилцах харилцааг таслахын тулд сатан янз бүрийн залсэддэг. 3 дугаар бүлгийн 1-р эшлэл. Эзэн бухны бүтэсэн альва хээрийн зэрлэг амьтдын дотроос могой хамгийн илүү заллтаавэж. Тэр могой танарт энцэрлэгт байгаа бүх модны жимснээс идэж болохгүй гэж бурхан үнхээр хэлсэн үх хэмээн эмхтэгэс асуужээ. Мицэлвэ зинэж яваад талдсан байна. Хоёр дахь ихлийг үзэл тэр юмэгтэй могод хандаж бид энэ цэцэрлэгдэх модны жимснээс идэж олно харин цэцэрлэгийн голд байгаа модны жимсний тухайд бурхан та нар түнэс бүйд бас түнд бөөхөр тэгвэл та нар ухна гэж айлсан химээжээ тэр могоо юмэгтэйд та нар ерөөсөө өөхөхгүй бурхны үгнээс ямар ок одоо хэлж байна вэ тис эсрэг үг хэлж байна шүү дээ Бурхан <muchan, muchan> эдсэн тэр өдөртөөл зайлшгүй хөх болохоор сайн могийн <muchan> жимсгэл идэж болохгүй гэж альцсан байхад сатаан юу гэж байгаа вэ лээ? Та наар ерөөсөө өхгүй гэж хэлжээ. Бурхны сургаалын эсрэг ийм үзэл баримтлалыг гаргаж ирсэн. Тавдугаар ихлэл. Та наар тونهс эдсэн тэр өдөртөөл яаг гсэн бэ? Нүд чинь нээгдэн бурхан шиг болж сайн мог мэдэх болно гэдгийг бурхан мэддэг билээ гэж. Сайн могийн jimс сэтвэл дараа нь гарах үрдүнгийн тухайд Бурхны үг ба Сатааны үг хоорондо эсрэг зөрөөтэй байна. Бурхан үнэс сэтвэл та нар өөхөх учраас идэж болохгүй гэсэн. Харин Сатана та нар сайн мог мидэх болно. Та нарын нүд нэгдэх болно гэдэг. Эсрэг тесрэг үйл гарч ирсэн. 6 дугаар ишлэл. Тэгэд тэр модны jimс нь хүнс болгож шимтээ. Нүд булаа. Миргэн <coughs> ухаантай болгоч хмар, шинэл хөдөлгөм сайхан харагдсан тул тэр имигтэй түнэс авч иджээ. Тэр бас өөртөөгөө хамт авсан нөхөртөө өгч тэл чиджээ. Тэгээд тэр, Тэгэ тэр хоёрын нүд нээгдэж хоёулаа нүцгэн байгаага мэдээд инжир модны навцыг хоронд нь холбож өөрсөдөө бэлхэмж хийжээ гэсэн байна. Ингэж бурхан хоригсон саймогийн жимсгийг сатанад мэхлэгдэн авч идсэнэр Адам ява өөрсдөө төдийгүй хүн төрлөختөнд Эн нүгэл гихчийн их үндсийг би болгосон юм. Ийм их хүн төрлөختөн үрд үххээс өр арахгүй ийм байдал төрцоос. Ром 5 дугаар бүлгийн 12 дугаар ишлээс үзье. Ни хүнээр ертөнцид нүгэлнэ. Яасан гисэн бэ? Сесэнгэ ажил гэж. Нүгэлэр өхлөн нэрсэн. Тимэс бүгд нүгэл үйлсэн тул өглөн бүхэнд иржээ гэсэн 15 <свес> <Арон> дахь <тавдгар> ишлэг <свес> үзвэл харин үнггүй билэг бол алдаа зөрчлөлтөд айдлах юм биш учраас хэрв ганц хүний алдаа зөрчлөөс болж олон хүн өгсөн бол тэгэх тусмаа бутны нэгүсэл болон Есүс Христ гээч ганц хүний нэгүслэлээр эрэх билэг нь олон хүнд бэлхэгдсэн юм гэж альцсан. Ром 5 дахь бүлгийн тайлбарыг үзэхэд эхлэл 2 дахь бүлэгт гарч байгаа А тамиагийн мэдлэл нь хүн төрлөлтний гүхэх хувь талинд хүрэх нүгэл дагуулсан сэжүүр нь болсон гэдгийг тайлбарлсан байна. Эхлэл 2 дугаар бүлгийн 17 дугаар ишлэлд Бурхан эдсэн тэр өдөртөө залшгүй өхнө гэж альдсан ч Бурхан эдэн цэцэрлэгт маш ховор, нандин өөр нэг мод тавьсан тийм ээ. Үүрд өгөхсөөр арахгүй ийм байдлаар болсон ч гэсэн Бурхан дахиад нэг нууцыг этэнд тавьсан. Эхлэл 3 дугаар бүлгийн 22 дугаар эшлэл. Эзэн Бурхан үзэх тун энэ хүн одоо сайн мөрг мэдэх талаара бидний нэгэн адил болсон. Тэр одоо гараа сунган бас ами модны жимснээс авч идээд яах вэ гэсэн бэ? Мөнх наслах вэ хэмээн айдัจээ. Эзэн Бурхан хүнийг өөриг нь гаргаж авсан газар шороог хахлуулахар эдэн цэцэрлэгээс гарган явуулжээ. Тэгээд бурхан тэр хүнийг хөөж гаргаад ами модро хөтлөх замыг хамгаалуулахар эдэнцэрлэгийн зүүн талд херууд бод болон зүг бүр дэрэглэдэг галт тэлдэг байрлуулан тавьжээ. Эндээс харахад сайн могийн жимсгэйдээд өөх босон хүндэрлэгтэнд өгсөн эдэнцэрлэгт эд их хемаар амлиулах нууц хараг байсан байна. Ами жимсгэх ами жимсний мод байсан. Ууныг өлгөх юм аа. Сайн могийн жимсний тэр бүх хорийг арилгах боломж байсан ч Бурхан нүгэлтний гараар авч чадхааргүй. Хамин жимсний мод руу очиж чадхааргүй болгож хаасан байсан. 24 дахь өдрийг дахиад үзье. Тэгээд Бурхан тэр хүнийг хойш гаргаад ами мод руу хөтлөх замыг яахаар гисэн бэ? Хамгаалуулахар эдэнцэрлийн зүүн талд херубод болон зүг бүрд дэрэлдтэй галт тэлдэг байрлуулсан тавьжээ галт хэл бэрсэн тэнгэрэс нараар энэ замыг бүхэлд нь хамгааллуулахар болсон байх. За гээд таамаа. Гэвч тэрлэгтэн хинч бай. Ами мод руу очиж ами жимсэг идэх юм бол. Сай могийн жимсний тэр бүх нүглээс. Сай могийн жимсний тэр бүх хорноос ангижрч чадах. Ийм ивэлтэй зам байсан байх. Гэвч <гэп> тэдний нүгэлтний биеэр ами мод руу хамаагүй очиж чадхааргүйгээр бурхан хааж нүгэлтний гараар тэр ариун ами жимсийг авчидэж чадахгүй болгож ингэж таслан зогсоосон юм. Тэнд бид эхлэл 3 дугаар бүлгийн 24-р эшлээс маш чухал нэг зүйлийг олж хэлрүүлээд цааш явах хэрэгтэй. Сайн нэмэмтний замыг хамгаал гэж хэн тушаасан бэ? Хараанин께서 Кирп тэнгэрч нар тэр тушаалыг даган хинийг ойртуулахгүйгээр хааж байсан. Тэр зам руу өөр хүмүүсийг огт ойртуулаагүй. Нүгэлтэн ялангуяа Адам ява шиг нүгэл үйлдсэн. Тим нүгэлтнүүд ами мод руу огтхон ч очж чадхаргүйгээр тэр замыг хаасан байна. За 그렇다면 기프트 부르хныг эн тушаалыг буулгах хаас өмнө Иймн хүртэл л ами модны зам чөлөөтэй явж болдог зам байсан юм. <су> Харин бурхныг тушаал болгосны дараа тэр зам хин хамаагүй явж болдоггүй зам болсон. Иймэ ами модны замыг нээж өгч чадах нэгэн хинээс өөр байхгүй лээ. Бурхан л энэ ажлыг хийж чадна үсттэй. Зөвхөн бурхан л энэ замыг нээж өгч чадна. Гэвь Тэгвэл Адам гих ганц хүнээс болж хүн төрлөктөн нүгэлдор хоригдох болж бүгд нүгэлтэн болсон гэсэн болохоор сайн могийн жимс ийдсэн энэ нүглийг арьлахяа гэвэл Бурхны тавьсан энэ амин жимсийг идэж хатгал юм бол эртний тэр эдэнийг дахин сэргээж чадна гэсэн утга болох юм шив. Бүгдэт нь үхлээс чөлөөлөгдөх, яруу алдрын амьдрал өгөхдөг болно гэсэн утгатай юм. Гэвч энэ асуудал нь 24-р өдөр ийшлэлд Бурхан тэр замыг хаасант байгаа юм. Тэнгэрийн тэгэрснэр хичнээн их мэдэлтэй. Хичнээн өндөр барь сууринд байлаач Бурхны тушаал байхгүйгээр энэ замыг нээж чадах уу? Агтхон ч нээж чадахгүй юм. Ерөөсө нээгдэхгүй зам болох юм. Хоцрог зөвхөн Бурхан л нээж чадах зам бол амин жимсний зам биш гэж юу? За 그렇다면 대구린 아민 지мс니 талаар бид бүхэн сайн ойлгоод цааш явах хэрэгтэй. Бидний итгэлийн гараа яг н эдэнт цэсрэлт байгаа бөгөөд эцсийн бариачос эдэнт цэсрэлт байгаа юм. Бүгдээрээ Матай 13 дугаар бүлгийн 34 дугаар ишлээс үргэлжлээ. Есүс хэрхэн хорсон олон сургаалт зөвлөллөөр энэ бүхнийг альцсан бөгөөд сургалт зөёртлөлгөөэр юу ч ярьсангүй. Энэ нь иш үзүүлэгчээр хилүүлсэн билэгдэхэн тул байсан бөгөөд ингэхдээ би сургалт зөёрлөөр ам нэн би дэлхийн соёроос ихлэн нууцлагдсан зүйсийг яаг н гэсэн бэ? хэлэх болно гэсэн байв. Бурхан дэлхийн соёроос ихлэн нууцлагдсан зүйл байгаа болохоор дэлхийн соёроос ихлэн нууцлагдсан зүйсийг хэлэх болно гэсэн. Тэгвэл Библийн 66 номын тунд дэлхийн соёрын түүхийг агуулсан ямар ном байдаг үлээ? Эхлэл ном нь Дэлхийн цорын түүхийг бурхан урт удаан хугацаанд нууцтай тавьсан тэр бүх түүхийг агуулж байгаа ном юм. Бурхан энэ эхлэл номд нууцлагдсан зүйл их байгаа гэсэн. Бидүүнээс хайгаад олох хэрэгтэй. Тимэс өнөөдр сургаалц зөвлөл дотор нууцлагдсан энэ амин жимсний бодитыг хайгаад үтсгэе. Бүгдээрээ Иохан 6 дахь бүлгийн сургаалыг үзье. 6 дахь бүлгийн 53 дахь эшлэгийг харвал Есүс тетэнд Дэга уннеруннер би танарт хэлие хере танар хүний хөгий махыг идэхгүй цусыг нь уухгүй бол танарын дотор юу байхгүй гсэн бэ амь байхгүй миний махыг идэж цусыг уусан хүн юу тегсэн бэ инлийн төрлөктний итгэлийн эхлэлцэг болсон эдийн цэстрэлхийн түүх гэхэр мөнхэм гэдэг үг орсон нэгэн чухал модыг санах бах ямар мод мөнх амьдруулах мод гэсэн блээ? Эден цэсрэлгийн тэр амин жимсийг идэх юм бол бүгд мөнх амьта болно гэсэн. Харин Есүс энэ шин гэрэнт ирээд яг адилхан үг альцсан. Энэ талаар ойлгохоос өмнө хуучин гэрээ ба шин гэрэний библ ямар онцлог тавэ гэхээр хуучин гэрээг сүдэр гэж үзүүл болно. Шин гэрэний библийн онцлог нь бодит гэж хэлж болно. Эдийн동산 дэс Эдийн цэцэрлэгт Амин жимсэг идэх юм бол мөнх амттай болно гэж альцсан. Яахан зурдаар бүлэглэв юу идэвэл мөнх амттай гэсэн бilé? Есүсийн махба Есүс ин сусик идэж уух хүн мөнх амттай гэж ингис тодорхой ойлгуулж өгч байна. Идэж уухгүй бол мөнх амт байхгүй. Өөрөөр хэлбэл үгсэн байдалтай байгаа гэж илэрхийлсэн байна. Этэн сэрлэгт сайн могийн жимсэг идэж бүх хүн төрлөктөн үхэхэд хүрсэн. Гэвч өта амин жимсгийг хөтвөл мөнх амттай болох. Им яруу алдарт цам бурхан нээж тавьж байгаа. Яхан зуурдаар бүлэгтэж Есүс хүн төрлөктөнд аврал өгөх ин толд энэ газар тэрэд өгсөн сургаал үгээрээ. Миний махыг идэж, миний цусыг уусан хүн мөнх амттай гэж. Ингиж хэлж ухааруулж байна. Идэнтэсрэлт сайн үгийн жимс идэж хүн төрлөктөн бүгд эххтэч нүгэлхээ хүлээснээс сэлж чадахгүй байга. Бурхан зөвшөөрч байж л идэж болох тэр амин жимсийг идэж чадахгүй бол хүн төрлөктнс хинэнч адамын анх хийсэн нүглэс чөлөөлөгдөж чадахгүй юм. Дахин хэлбэл нүглийн уучлал авч чадахгүй. Авралт хүрт чадахгүй гэвэл мөнхийн тэнгэрийн ханшлагч бас зүгээр л мөрөдхөөс хитэрхгүй. Түүнээс биш Дис өгч чадахгүй гэсэн үг. Гэвч бурхан маш баяртай мэдээ авчирсан. Ерөөлтэй мэдээ авчирсан юм. Хүний хүүгийн махыг идэж, хүний хүүгийн цусыг уусан хүн мөн хэмтэй. Тэгээд би тэднийг эцсийн өдөрт амьлуулна гэж ийм амлалт өгсөн. Энэ хичнээн баяртай мэдээ блээдээ. Тэгхгүй бол хүн төрлөлтөн бид зовлон тарчлын ута үний үйд суунаглах тамийн хөхөртэй галтнуурд үений үйд тарчлахаас өөрчхий байсан гэрч бурхан энэ газарт өөрөө ирээд сайн могийн жимсний нүглээс чөлөөлөгдөх баярт мөдөг өөрийн биеэр авчирсан үунийг ямар мэнтеэ гэдэг влээ өөрөр сайн мдэ энэ хичнээн ерөлт мдэ влээ дэ Бурхан нээж өгөхгүй, бурхан зөвшөөрөөгүй байсан бол бид үрд өгөхсөөр арахгүй байсан. Харин бурхан энэ газар төрэд миний махыг идэж, миний цусыг уусан хүн миний дотор байж, бид түүний дотор оршин байнгээд миний махыг идэж, миний цусыг уусан хүнд мөн хамиг өгнө гэсэн. Энэ мэдээл жинхэн баяртай мэдээв үү? Хүмүүсийн баярт мэдэг дэлхий дахинд бүгддээ тунхлах ёстой юм. Тэгвэл Есүсийн мах Есүсийн цус нь эдинц төрлийн юуны бодит гэж үзэж болох уу? Энэ нь амьнчимсны бодит байсан байна гэдгийг бид Библийн ижил ишлэлээр баталж ойлгож болох юм. Тэгэхээр Есүсийм хай гэдэггүй. Цусыг нь уухгүй бол тэр хүмүүс юу байхгүй гэсэн бэ? Ам байхгүй. Эдих жосон хүнд заавал мөнх амь ягсойрхно гэсэн бэ? Гэрвээ Христ энэ газарт ирээд мухамийн замыг бүх хүн төрлөختнөс өөрчирж мэдүүлж өгөөгүй байсан бол хүн төрлөختэнд мухамийн зам огтхонч нээгдэхгүй байх байсан шүү. Эхлэл ном руу эргэж очоод харъул. Амин жимсний замыг хэн хаасан гисэн бэ? Бурхан нүгэлтнүүд тийш ойртож чадхааргүй болгож, херув тэнгэрснээр хамгаалулсан. Гэвь мэс төр тушаала цус алдах нэгэн нь бурхнаас уур байхгүй. Амин жимсний тэр цамыг нэгэрэй гэж чанга холоттой хүн хичнээн чангаар хашгирлаач тэр зам өгт нэгдэхгүй. Хичнээн их мэдлэлтэй хүн ирээд нэг гэж хэллээч тэр замын тухай бол нэгж чадахгүй юм. Зөвхөн хин чадах уу? Бурхан хийж чадах ажил. Гэвьмээ энэ нь бурхан ирэхгүй бол шийдвэрлэх боломжгүй зүйл болохоор Бурхан өөрөө махан би өмсөж энэ газарт ирсэн юм. Йохан 1-р бүлгийн 1-р эшлээг үзье. Эхэнд үг байсан. Үг Бурхантай хамт байсан ба үг нь хинсэн бэ? Бурхан байсан гэсэн бэ? Тэгэл эхэнд оршиж байсан. Эхлэл номын 1-р бүлгт 2-р бүлэг гэж хэлсэн тэр үг. Уг нь бурхан байсан гэсэн бөгөөд <coughs> тэр бурхан хэрхэн энэ газарт ирснийг дахин харцгаая. 14 дэх шүлгийг үзье. Уг нь махан би болж бидний дунд оршин бид түүний алдрыг харцгаасан. Энэ нь эцгийн сорины ганц хөгийн алдар бөгөөд нэг услба үннээр дүрэн байсан юм гэж. Эхэнд тэнгэр газар бүмэн бодцыг бүтээх үед байсан тэрхүү булхан махан би болж Есүс Христ нэрээр хаа нэрсэн бэ? Бэтлехэмд төрж назар хотод өссөн. Тэгээд Иохан 6 дугаар бүлэгт сайн мэдээ түгээх та Аминь жимсний замыг нээж өгч байгаа. Тэр дур зургийг 53 дугаар ишлэлээс дахин баталцаа. Яхан зургааар бүлэгийн 53 дахьар ичлэл. Есүс хитэнд үннэр үннэр би танарт хэлий. Хэрв танар хүний хөгий махыг идэхгүй, цусыг нь уухгүй бол та нарийн дотор ам байхгүй. Миний махыг идэж цусыг уусан хүн амгийн чухал мөнх амттай бөгөөд би түүний гитсэн өдөрт амьлуулна. Учир нь миний мах бол жинхэнэ хоол, миний цус бол жинхэнэ ундаам. Миний махигэдэж цус иг усан хүн миний дотор байж бич түүний дотор оршин байна. Амид эцэг маань намайг илгээсэн бөгөөд би эсхээр амьдрахын адил. Энд чухал юм нь юу ирсэн хүн амьдрна гэсэн бэ? Намайг гэдэгч хүн гэж хэлэрхийсэн. Намайг гэдэгч хүн. Есүс Христийг гэдэгч хүн мөн надаар амьдрна гэж хэлсэн. Тэгвэл сайн могийн жимсээ идэж өгөхөөсөө хүрчхий босон хүн төрлөктөн. Эдинсэрлэгийн амин жимсээ идэхгүй бол амьд чад харах байгаа юу байхгүй юу? Гэтэл Иохан 6 зуурдоор бүлгэд Есүс тайлбарлахтаа. Намайг идэж байж л амьдч мөнх амьт таа болох гэж мэдүүлж байна. Тэгэхээр 성경의 모든 이질 우거 담주란 바탕탄 харахад 예수스는 Эдэнц төрлөгийн юу байсан гэдгийг баталж олно гэсэн үг. Есүс Эдэнц төрлөгийн амин жимсийг илэрхийлэх оршиг байсан гэдгийг баталж болох юм. Намайг гэдэгч хүн мөн надаар амьдрна гэсэн. Эдэнц төрлөгтөч амин жимсэдэжвэж мөнх амьт байх байсан шиг энд ч бас Есүс Христийг идэж байж амьдрна гэсэн болохоор хидэх юмстай юу итгэхгүй байхстай юу? Тэгвэл Христийг яаж итгэх ёстой вэ гэдгэн чухал. Итгэх юмар өхөж, итгэх юмар амьдрна гэсэн болохоор Есүс Христийг итгэж байж амьдрна гэсэн болохоор Есүс Христийг итгэн гэдгэн яг эдийн цэсллэгийн юу итгэн гэсэнгүүг болохоо. Аминчим сэтхийг илэрхийлж байгаа болохоор заавал итгэх хэрэгтэй. Итгэн итгэх ёстой л до. Гэвч тэр яаж итгэх ёстой вэ? Есүс хичнээн их юм нэгэн билээ дээ гэтэл тэм Есүсийг авчраад бид махыг идэж цусыг нь ууна гэдэг. Энэ 참 яаж ч бодсон эвгүй. Бас санаанд багтомгүй хэрэг шүү дээ. Гэвч Христ өөрийн мах өөрийн үнэт цусыг нэгэн чухал амлалт бүхий ясдлоор дамжуулан биелүүлэхээр бэлтгсэн тогтолцоо байсан. Тэр нь юу вэ? Шин гэриний дээгүр өнгөрөх баяр. Христийм хайгдж, Христийн үнэт цусыг ууна гэдг нь эдийн цэсллэгийн амин жимсийг идэж байгаа хэрэг болно. Гэвьсээ Yesuс ингэсэн сургаалыг Маттай 26 дахь бүлгээс дахиад нэг баттган харцгаая. 26 дахь бүлгийн 17 дугаар эслээс үзье. Искээгүү толхны баярын ихний өдөр шавнар түнрөөр ирж танд зориулсан дэгүрнгөрөх баярын зоогийг хаан бэлдүүлхий та хүрсэж байна гэж асуухад дэгүрнгөрөх баярын ямар утга учиртай баяр болохыг сайтар харах хэрэгтэй 18 дахь ихслийг үзвэл тэр хот руу нэгэн хүнээр очив түнд багш миний цаг орьтож байна Би танайд шавнартайгаа хамт Дэгурнгөрх баярыг тэмдэглэн гисэн гэж хэл хэв. Шавнар нь Есүсийн альснаар үлдэж юунд бэлтсэн гисэн бэ? 6-р Дэгурнгөрх баярт бэлтэв гисэн. Есүсэн Дэгурнгөрх баярыг сахихыг Луг 22-р бүлэгт энэ Дэгурнгөрх баяр сахихыг ихэд хүссэн билээ гэж онцлсон байдаг. Бас шавнар Есүсийн альсан дээрх хүслийн дагуу заавралсан ёсоор нь Дээгүрөнгөрөх баярт бэлтэж. Дээгүрөнгөрөх баярын ариун зогийн ёслолд оролцож байгаа зурэг. Маттай, Марк, Лук, Йохан номодд бүгдд нь тэмдэглээстэй бий. Дээгүрөнгөрөх баярт бэлдээ зоглож байгаа зургийг 26 дахьчлаас харцгаая. Тэдний зоглон байх үед Есүс хэсэг талах хаваад явсны дараа хуван шавнарта өгөөд. Мэд энэ бол юу гисэн бэ? Миний бие глээ. Яхан зуурдаар бүлэкт хүний хөгий махыг идэж, цус игн уусан хүн мөн хэмтэй. Амаа гээдэгч хүн хүн надаар амьдрна гэж хэлэрхийсэн бүхнээ. Дээгүр өнгөрөх баяр гих эн үнэн дотор далт гүн гүнзгий утгаар шингээсэн. Одоо сев өнөө시고. Христийн бие өөрөөр хэлбэл Есүс Христийн махыг дээгүр өнгөрөх баярын талхаар зэрэлсэн. Хэсэг тал хаваад юусны дараа хуван шавнартаа өгөөд майд энэ бол миний би гэсэн үг сургаалаа альцсан 27 дахьчлал тэгээд тэр аягавс талархлаа өргөөд тэдэнд өгөнгөө үүнээс та нар бүгдээрээ уучхаа тэр аяганд юу хийсэн байгаав лээ усан үзмийн дарс хийсэн аягыг өгч үүнээс та нар бүгдээрээ уучхаа Очрын энэ бол нүглүүдийн уучлалын тулд олон нийтэд уурсгах гэрээний миний цус гэсэн. Имис Дэг өнгөрөх баярын талах, Дэг өнгөрөх баярын дарсна Христийн мах, Христийн үнэт цусыг илэрхиилдэг. Тимэсл Есүс тэгтлээ чухд тооцож энхүү Дэг өнгөрөх баярын зоогий танырийн хамт барьсан гэж ихэд хөссөн билээ гэсэн юм. Петр, Йохан зэрэг хамгийн тэргүүний шавнараа Дэг өнгөрөх баярт бэлдүүлж Чэвнэрчос дээгүрөнгөрөх баярыг чухал гэж үздсэн. Бас, бас Есүсийн загалмайна дараа дахин амьлж, Тэнгэрт оцныхын дараа өннөрөө ирж, шашнаа өрчлсөн Илч Паулч хүртэл 1-р Коринт 11-р бүлгээс харвал дээгүрөнгөрөх баяр яаж өссөн бിലэ? Учир нь эснээс юу авсныга танарт бий дамжуулж өгсөн. Чухамхүү түүнийг баригдсан тэр шөнө эдэн Есүс тал хаваа талрахлаа өргөж хуваагаад Энэ бол таны төлөх миний би юм. Мөн аяга авч энэ аяг бол миний цсар тогтогдох шин гэрэ мөн. Имэс т хүнийг ирэх хүртэл эзний өхлийг тунхалтдаг гэсэн. Есүс Христийн мах ба Есүс Христийн үнэт цус хамаа намаггүй хийж чамаг үдэж уух тийм зүйл биш. Дээгүүр өнгөрөх баяраар ингэж бүх ёслыг тогтоож шин гэрэг тунхаглаж гэрэ, гэрэ байгуулсан юм. Ивагатан өтөн нэгэн бүхний хүн төрлөختд хаагдсан байсан амин жимсний замыг нээж өгсөн хэрэг. Хүн ч бэ гони хоги махыг идэж цусныг уусан хүн мөн хэм тай бөгөөд би түүний эцсийн өдрөд амьлуулна гэж. Эдийн төсвэрийн хаагдછાт байсан тэр замыг цэлитл нээж тавьсан. За гөрөтхамэн Тэгвэл энэ амийн баяр өөрөөр хэлбэл эдэнцэрлэхийн амийн жимсээ олж чадах энэ зам удаан хугацаанд нээлттэй байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл бузармууд дайснаа диаблоуд Дэйгүрнг баярыг устгах гэж улаарцхайсан. Тэгэд нэгдэх хоёр дахь удаагаа ортолдож эцэст нь гурав дахьаа манерний 325 онд Багатын нутагт байдаг Никия гэдэг газар шашны хурл хийж Ромин Константин нэртэй хаан болон католикийн хамбалаамар Павлаам гэх мэт хүмүүс цуглаад эцэст нь хурлын ямар шийдвэр гаргасан бэ гэхээр Дэг өröнгөрх баярыг устгасан. Ийм явдал христийн шашны төвхөнд бэ. Энэ хананыг Бурхан хүнд төрөлдөнд амийн зам нээж тавьсан атлаа Сатан тэр зам руу хинчорч чадахгүй болох гээд амины самыг олж чадахгүй болох юм тулд хооромч гажууцсан замыг бий болгож ихэлсэн. <coughs> Тэгэд бий болгосон зүйл нь Крисмас ним гэргийн тогтолцоо гих зэрэг юмрхөө зүйс гаргаж ирсэн. Тиймээс ойролцоогоор 1600 жил гих урт хугацаанд дээгүрэнэх баяр хүн төрлөктийн түүхэнд талдлагдаж устгахдах болсон. Инлууга буурхан хүн төрлөختнөд нэг аврал хөргөхийн тулд анх эхэртээ авралын замыг бэлдээ додсон ч диавлууд цаад хийж тэр замыг үгүй болгочихсон. Хинч тэр замыг олж чадахаргүйгээр өргөс чугын ургуулд талдалчихсан. Хинч орч чадахгүй зам мэд ингэж хаагаад өөр хэчин жигтэй зам бий болгож тавьсан юм. Энэ нь хүн төрлөختэнд үхлийн цохилт байсан. Тэгэд боохныг харахад ингэн болохоор хүн төрлөختн аврал авч чадахгүй нэгэд авралт хүрэхийн тулд хидтгэ хийрнэ гэсэн бэ. 2-р тоо энэ газар дээр дахин ирэх болсон. Иврий 9-р бүлгийн 27-р эшлэлийг нэг удаа үзье. Нигута өхөн хүмүүс тогтогдсон. Үүний дараа сүгтгэхийн адил Тинхүү Христ мөн олон нүглүүдийг үрхэхийн тулд нэг удаа өргөгцсөн бөгөөд Хэдт төе үзгедэн гэсэн бэ? Хоёр дахь үзгедхтэй нүглийн талар бос. Харин өөрийнх нь төсөн ядан хөлэгсцийг аврах болсон. Яа. Гм 결국 эцдэн сайн могийн жимс зидэд өөхөх болсон хүн төрлөختнийг тэр сайн могийн жимсний нүглэс аварья гэвэл. Зайлшгүй эдэнцэрлийн юу хэрэгтэй гэсэн утгатай? Самийн жимс байх хэрэгтэй үү тэ? Тэр амин жимс үннэр ичлэгдэхтэй. Ямар үннэр ирсэн бilé? Дээгүрэнх баяр дотор амин жимсний бүх утга учрыг гүн гүнзгий шингээж тавьсан. Гэвь тиймээс аврахын тулд хоёртоо үзэгдэхдээ заавал ямар үнэн авчирч ирэх ёстой вүлээ. Тийм. Тэгэж хоёртоо ирэх тэр нэгэн хэм бэ? Яагаад гэвэл <май> тэр замыг хаасан нэг нэнч бурхан нээж өгч чадах ирэх мэдлч бас ганцхан бурханд би. Тэрнесв ихэнч тэр замыг мэдэж чадахгүй юм. 28 дугаар эшлийг дахиад уншицгаая. Иврей 9:28. Тинхүү Христ мөн олын нүглүүдийг үрхэний тулд нэг удаа өргөрдсөн бөгөөд хоёр дахь удаа үдэгдэхтээ нүглийн талар бус харин өөрийнхийн ядун хүлээгстийг аврах болно гэжээ саамуугийн жимсдээд үхэх боссон хүндрэлгтнийг саамуугийн жимсний нүглэснэ аварч чадхаар ганцхан амин жимсгэл хөдөөлөх явдлын. 구원의 팀эс аврахаар хоёрдог хаа ирсэн гэвэл заавал авч ирэх ёстой зүйл нь амин жимс байх ёстой биш үү? амин жимсг үнээр ичлэхтэй ямар үнэн дотор амин жимсний тэр үнийг агуулж тавьсан бэ? тэгм тууван дэгүүл хоёр дахь энэ газарт ирэхдээ бурхан гарцаагүй шин гэрэний үнэн дэгүүлэн өрх баярийг авч энэ газарт хэрхэвстой таавит бүхэнд дэгүүлэн өрх баяр шин гэрэний үннийг ухаарулж авралын замыг нээж өгсөн нэгэн хэм бэ тэмэс ансаон христ библи болон иш үйлчлэгчдийн гэрчилсэн хэм бэ бүхэн төрлөктөнд амин жимсний замыг нээж өгсөн үнэн бурхан Унэн бурхан мэн гэдгийн тухайд Исая Ишгүүлэгч Исая 25 дахь бүлэгтээ ингэж хэлсэн байна. 25 дахь бүлгийн 6 дахь ишлэг үзвэл үлэ. Ман군의 Яавар Думун тэргийн эзэн энхүү уулн дээрх бүх хүнд хуучин дарс хамгийн сайн махба дарс бүхий элбэг тэлбэг найр хийхээр бэлтгэнэ гэсэн байна. Энхүү уул гэснэ нь Цян уулыг хэлж байгаа үү тэ? хиан уулн дээр найр хийхээр бэлтгсэн бөгөөд хуучин дарс хамгийн сайн ахба дарс бүхий элбэг дэлбэг найр хийхээр бэлтгэн гисэн. 7 дахь удаар ичлэгийг харвал энэ уулн дээр тэр бүх хүмүүсийн дэвгэрх бүтээлгийг бүх үндсний дэвгэр татсан хүчхийг зайлгэн. 8 дахь удаар ичлэлд чухал нэг зүйль гарч байна. юуг зайлгэн гисэн бэ? тэр өөхлийг мөнхөд зайлгэж гиснийг хоёр үгээр илэрхийлбэл юу болох вэ? мөнхэм гэсэн хоёр үгэнд шингэж бололтой тийм ээ. Гм анаанинкес бурхан хоочин дарс хамгийн сайн махба дарсаар мөнхэм үгэн гэж библийн 66 номд зөвхөн ямар нүн дотор л бурхан тэг гэж амалсан бэ? 대구릉을 바여신 gerekirх хүн дотор тэгэж амалсан. Энэ нь таны төлөө асрах дах миний цусар тогтох шин гэрээ юм. Энэ нь таны төлөө өгөх миний бие юм. Эддичөөл мөн хэмтэй болгоно. Энэ амлалтаа бурхан сойрхсон. Тэвгэлэнд ягаад усан узмийн дарсыг хуучин дарс гэсэн юм болоо. Есүс Христ төгс хөндчос хэлсэн. Есүс Христийн газарт шинэ гэрэний үнэн дээвүрэнх баярыг тунхаглаж хүн төрлөختөнд аминжим сэтэж чадхцсамыг нээж тавиад оцсон. Гэтэл Есүсийг Тэнгэрд тодсоноос хойш манай эриний 325 оны орчимд Никеа шахины хурлаас болоод Нисан сарын 14-ний өдөрт сахидаг Дээгүрэнх баярыг устгахын хорлын шийдвэр гаргасан. Ингээд Христийн өгсөн шин гэрэний Дээгүрэнх баярын үнэн устгагдсан. Дахин энэ газарт ирээд үнний сумыг байгуулж Дээгүрэнх баярын үнэн бүх хүнд аль боньсоор тунхаглагдах хүртэл оройцоогоор 1600 <энудрэн> жилийн урт удаан хугацаа зарцуулагдсан. Темес Библиэд хуучин дарс боيو, Солонс Библиэд удаан хадгалсан дарс гэж хэлэрхийсэн. Удаан хадгалсан дарс гэснэ удаан хугацаанд хэрглээгүй гэсэн утга болно. Үхлийг залгих дарс нь Дээгүрэнх баярын усан үцмийн дарс. Тэр Дээгүрэнх баярын дарсыг удаан хугацаанд хэрглээгүй гэснэ удаан хугацаанд Дээгүрэнх баярыг тэмдэглэж чадаагүй гэсэн утгатай. Тэгвэл хэн ирээд тэр замыг дахин нээж өгөх ёстой вүлээ? Энэ ажлыг бурхнаас өөр хэн ч хийж чадахгүй. Бурхан л хийх ажил болохоор эдийн цэрлийн сайн могийн жимс идээд өөх босон хүн төрлөختнийг аврахаар хоёр тохой энэ газарт ирнэ гэсэн. Тэгэд тэрхүү авралт хүргэх сорины ганц арга нь амийн жимсийг хүн төрлөختөнд идэвлэх явдал юм. Бид <muchan> өөр бусад юм идэхгүй байж болох ч харин энэ дээгүрэнгөрх баяр амин жимсийг л бол яах ёстой вэ? Заавал идэх хэрэгтэй үү тэ? Идэж уух ёстой. Ягтвэл хүн төрөлхтний амьдлуулахын тулд бурхан шаналх сэтгэлийн хайраараа загламайд хүртэл цовдлогдож тэр гасланц зовлон гойныг дундаж хөөхтүүдийн хэл төлөө байсан. Дээгүрэнх баярыг мэдүүлж өгөхийн тулд энэ газар хүртэл ирсэн шүү дээ. Имэс өнөөдөр та бид бүхэн энэ үйн зүгнал дагу энэ газар төрсэн нэгэн хэн гэлгийг Исаийн ишүцлэгчийн гэрчлэлээс батлан харцгаая. 8 дахь гэрчлийг дахиад үзье. Тэр үхлийг мөнхөд залгина. Эзэн болхын бүх нөрнөөс үлэмсийг арчин өөрийн хүмүүсийн зэмлэллийг бүх дэлхийгээс зайлуулна. Учир нь Эзэн үнийг альцсан юм. Тэр өдөр үзэх тун эн бол Өхлийг мөнхөд залгих усан үзмийн дараасаар өхлийг мөнхөд залгих нэг нь хэн гисэн бэ? Бидний бурхан байна гэсэн. Энэ бол бидний бурхан байна. Тэр бидний аврахыг бид хүлээж авсан. Энэ бол бидний хүлээсэн эзэн. Түни аврал бүгдээрээ баясан Цингэсгэ гэж ярих болно гэсэн байна. Бурхны сойрхож өгч байгаа тэрхүү авралын баяр сурнд одоо бид бүхэн суусчааж байна. Эцэг их маань энэ газар махан бие асар өмсөж ирсэн. Аанх хэрэгтэй амссан тэр дромждол, басынжлал, хату ширүүн хариглал, хавчлагыг санаж байгаа хэрэг нэ. Хүүхдүүдтэй зүгээр ирэх бол авралын төх гүйцэлдэх боломжгүй болохоор энэ газар дахиад ирсэн. Хэрвээ ирэхгүй байсан бол авралын төх бийлэгдэхгүй үгүй юу? Бидний аврал Бүрэнг үйтэлдэж бийлж огт чадахгүй байсан. Этгэхийн ийм ивэélyг хүмүүсд бид энэ үед мартаж болохгүй. Тэгэд эцэг энэ газар төрэд бидний мартаад амьдрч байсан Тэнгэр ихийг мань хүртэл цааж өгсөн. Бид Тэнгэрийн орны Тэнгэрийн хаанслын жихэн гэрвэл байсан гэдгийг Тэнгэр эцэг, Тэнгэр их, Тэнгэрийн ахдуунар, Тэнгэрийн эхтүүнэрийг бүгдэг нь мэдүүлж өгсөн шүү. Им үнний дотор биднийг удирдах хөтөлсөн нэгэн нь бидний бурхан, бидний эцэг, бидний их, бидний аварч мөн гэсэн Библи болон иш үйлчлэлчдийн зөвхөнл гэрчлэлийг бид бүхэн мартахгүй байж үргэлж сэтгэлтэй гүн сэтгэлээд мөнхийн тэнгэрийн хайртлал явх замаас огтхонч хазайлгүй эцэг эхийн хөтлөлийг шууд хүлээж аваад дагах хүүхдүүд болцгоё. Тэгэд сайн мэдээний үр бүтээлттэй ивэлтэ нэг жил болгохыг хүсээд үгэн өндрлээ. Баярлалаа.